자, 선수준 오. 가노. 아, 선수준. 아, 자, 다음 데이는 드림드고요. 나도 아직 스케치나스 코르도트 사이드스 네디 하이 산을 네가 아소다 소이. 자, 산을 볼 인제 이렇게 돼 볼 인 제일이 김치진 이제 사이드 낙찰도 인제 되나. 하든 이런 사이스데 인 мөнгө ямар модон дээрээс урах хөш энэ бид нар зээл олж энэ улс орны эдийн засгийг ард түмний хандлага авч явах нь ойлгомжтой. Ер нь зүгээр цааштай сангийн ямс барьж байгаа бодлого ямар бодлого байдгийг энэ хүүгийн одоо хүүгийн дарамт бол ер нь цааштай хамгийн их дарамт болж ойрхцод ирэх юм байна л та ер нь. Тэгэхээр энэ зээл авч ирнэ. Тэгэхээр бид нэрээс нь төлдөг хүү маань бидэнд дарамт болох учраас энэ ийм сайхан нөхцөл дээр зээл араас сэтгэл хөдлөд цааштай ер нь энэ зээлүүдийн хүүгэн ингэж багсах цай нөхцөлтэй зээлүүдээр солих ийм бодлого цааштай тууштай явуулж энэ одоо энэ Японоос авч байгаа зээл шиг энэ арга замаар юу боломжууд нь ямар байдаг юм бэ? Нэг ийм санал байна. Та энэ дээр бас хэлээрэй. За хоёр дахь асуулт. Одоо энэ нэг ийм ойлголт байгаа даа л да. Сая тэр туван гүшүүд нөхөлт яриалаа. Ер нь энэ авч байгаа зээлийг одоо аж ахуй нэгжүүд хувийн бизнесүүд энэ ажил олгогчд маань нэг юм хараад байгаа. Энэ одоо сая ингээд баг одоо энэ 10 болгоч нэг бүхэн сарын хатуу хөлөөрөндөр байж ин аж ахуй нэгжүүд маань ажиллаж чадахгүй байна. Тэгэхээр зэрэг цаашдаа ийм нөхцөл байдал үргэлжлэх юм бол энэ зээлнээс энэ ажлын одоо ажил олгогчд одоо энэ зээлнээс зориулж гарах тийм одоо хөвөлт бодсон төлөвлөсөн юм байна. Энд дээр та хариулж гээч. За өрлө өдр сайд асуулт төрлөө. За цэргэн гонц гişийн асуултанд хариулъя. Үнэхээр айгүй чухал асуудал хөндөж байгаа. Энэ хүүгийн дарамттай бид нар яах юм бэ? Энэ өндөр хүүтэй зээлүүдийн ер нь яах юм бэ гэдэг. Ер нь сүүлийн 3 жилийн хугацаанд бид нар энэ засгийн газрын авсан зээлүүдийг бид нар юм богино хугацаатай өндөр хүүтэй зээлийг урт хугацаатай хүү багтаа зээлэр сонгох иймэрхүү арга хэмжээг нэлээд идэвхтэй хийсэн юм аа. Түүний үр дүнд тэр болор чулуун гишүүн хилээд байлаа хутраа гэдэг байгаа. Гэхдээ тэр тоо худлаа хилдэггүй л дээ. Тэр дотоодын нийтлэгтгүүнд эзлэх засгийн газрын гадаад үрийн хэмжээ бол нийт өрийн хэмжээ бол 78.8% байж байгаа. 57.2% болж буусан байгаа. Тэгэр энэ үндсэндээ энэ саяын энэ хүү төлхөө зээл төлхөөс гадна яг сая цэрэн пунц гişүүний хэлдэг тэр өндөр хүүтэй богино хугацаатай юм зээлүүдийг одоо солих үйл ажиллагаануудтай үр дүнд бас тодорхой хэмжээ нь бол гарч ирсэн гэдгийг би хэлмээр байна. За хамгийн сүүлд бас та бүддэрэ мэдж байгаа намад бонд бол хоёр одоо бондыг одоо буцааж худалдаж аваад авсан ийм арга хэмжээ хийсэн. Энэ худалдаж авах гэдэг нь зөвхөн өндөр хүүтэй бондыг буцаагаад баг хүүтэй бондор солих үйл ажиллагаа бол хийснийг бол та мэдж байгаа. Тухайлбал тэр Мазала Чингис бонд гэсэн хоёр бонд байсан. Мазала бондын хүү бол жилийн 10,875 байсан. 10 тэгээд таслал 875 буюу 10,875-ыг бид нар 5.3 болгож одоо буулгаж чадсан байж байгаа. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ иймэрхүү төрлийн арга хэмжээнүүдийг бид нар цаашдаа тогтмол одоо аваад хэрэгжүүлэх учиртай үр зээлэн дээр нилээд анхаарал тавьж энийг бас эдийн засаг төсөв дарамт болохгүй байх талаар нь одоо цэрэн пүнц гişүүний хэлж байгаа энэ санд зарчмын одоо саналуудыг бол бүгдийг нь дэмжиж байна. Засгийн газар сангийн ам энэ чиглэл рүү ажиллаж байгаа. За одоо эрхэм гişүүн болж нэм юм баяр сайхан.